За, энэ тоглолтын өмнө эрэгтэй дунд насанд Эрчис тал Баянгарын Income Systems бөгөөд тоглолт хийж хоёр дахь харьцуулгаар Эрчис тал аваргын бололд биелүүлж байна. Хүлээж байна даа гэж. Манай даян маяг. За, зэвсэгчний 326 үндсэн бүрэлдэхүүн нэлээд чанга бүрэлдэхүүн бий. Талаа дээр тоглолттой хоёр хамгаалагчтай. Аюултай үгүй. За, Хэсэгдээ мастер харагдахгүй байна. Аваргын тоглолтон дээр. За, хэнтийгийн бүрэлдэхүүн дээр тэмцээний эхний өдрөөс хойш ер нь гар нийлсээр л байгаа. Багуудын нэгдээ. За, доод насанд бол таван баг тойргоор тоглоод хоёр баг аваргын талаар гарч ирж байна. Таван баг тойргийн системээр өрсөлдсөн. За, Эрч Тамаачиг бас спорт мастер Батхуяг давалт гүйцэтгэн. За, тэгээд Эрч Тамаачигийн бүрэлдэхүүн бол одоо бас залуу Монгол гэж одоо тоглож ирсэн. Залуучдын улсын аваргын 2 3 4 5 оны хүрэлэн медальт, Мөн одоо үндэсний дээд лигийн хүрэлэн медальт одоо ийм бүрэлдэхүүн тоглогч нар багаар орж тоглож байгаа. За, багийн спортын мастер Алтан гэрлийн Алтан инж довтолгооны хэмжээлтэй гүйцэтгэх тоглолтын эхний оноог багтаа авч байна. За, хоёр дахь давалт дөрвөгөө холбоотой хоёр тулаад Олон нэр мастер мөнх хэрэгэл довтолгоонд явсан. 2 дугаар довтолгоо хаалтгүй. Бат Эрдэнэ хамгаалалт. За, албан хаалтны гартай тоглолтод оруулаад олон нэр мастер мөнх хэрэгэл оноогоо хөдөлгөж онооны харьцааг 1-1 болгож тэнцвэрлээ. Олон нэр мастер мөнх хэрэгэл, олон нэр мастер Цэрэн Бат нар одоо Хэнтийгээс багаа бүрдүүлсэн байна. За, спорт мастер мөнх төгс холбож тоглож байгаа. За, аль гартай зохиол оруулаад олон нэр мастер Бат сайхны мөнгөндөл довтолгоог амжилттай гүйцэтгэлээ. За, Алдар спорт руу мөн одоо Эрчим клуб тэрэлэн тоглож ирсэн, Залуу Монгол клуб тэрэлэн тоглож ирсэн мастерууд бий дээ. Хойш нь Булнар хуурсан тун гоё хараатай уралт явуулаад оноогоо авч байна да. Манай харьцаа 2-2. За, спорт мастер Инх хот давалтан дээр хоёр дөрөв толгой торон дээрээс суларч орж ирсэн. Яа, тэгээд тоглолтын эхнээс мөнгөндөл мөнх хэрэглэсэн хоёр мастер нийтэн тулахаар харагдаж байна. Аль хэдийн дандаа гартай тоглож энийхээ гарын шувуу явуулаад оноогоо авлаа да. Дараагийн тоглолт орлоо. Давалт амжилтгүй. Онооны харьцаа 3-3. За, багийн голын агч спорт мастер Алтан сүхийн анар давалтын бүс рүү гарсан байна. За, хаалаа да, хаалтар барьлаа да. Тоглолтын эхний хэдэн оноон дээр мөн ч их тулж байна да. Олон улсын нэрийн мастер Мөнгөндөл хаалтар оноо авлаа. Онооны харьцааг 4-3 болгож өөрчиллөө. Орсон. За, олон улсын нэрийн мастер Цэрэнбат тэнцвэрлээ. За, гац. Спорт мастер Сэвжидийн буд оноо явуулж байна. Онооны харьцааг 5-4 болгож өөрчилсөн. Тун гоё ихтэл харагдаж байна. Хоёр бүгийн хоорондох ихтэл. Бат Эрдэнэ толгой. За энэ тийм багаас багийн 2 дугаарын тоглогч. Тоглохын жилээ гүйцэтгэл оноогоо авч байна. За дөрвийг холболт явуулсан. За багийн 2 дугаарын тоглогч Хүрэл бараг тоглогч. Сайн аа. Ард хамгаалах гоё. За юу яцгаана яа. Хүрэл барын хууралт. За тактикийн аваачны явуулсан шүү Бат Эрдэнэ. Хуурлаа. Гар дэвссэн хамгаалсан. За гартаа тоглолт орчлоо доо. За спорт мастер бод онооны харьцааг 6-5 болголоо. Онооны тэргүүн дэлтэй болголоо. За олон улсын мастер Цэрэнбатын тоглогоо. Олон улсын мастер Батцоож. Сайхан хамгаалсан ард Энхбатын хамгаалалт хөрөл орны довтолгоо. За дараагийн бүлэг хоёр гаргасан дээ. За спорт мастер хөрөл бор гэж одоо уур хачин байсан сайхан тоглож явсан мастеруудын нэг байна. Аваргын лиг тоглолтод тоглож байгаа тоглогчдын нэг. За Ирч Тамачиогоос багийн холбогдох спорт мастер Баярбаатарын Мөнхнаран давалт гүйцэтгэж байгаа 2 онооны зөрүү үүсгэлээ Ирч Тамачи. Зайтай холболт байна. Сул явсан. Сул өгсөн. Багийн ахлагч Алтан гинжийн довтолгоо. За гол голын хаалтууд их аюултай гол спорт мастер буд. За тоглолтын эхэнд хоёр ч оноо явуулчлаа да. Хүрэл уурын довтолгоо. Наман довтолгоо сонгосон хаалт. Буд мастерын хаалтууд аюултай харагдаж байна. За таталтаар давж байгаа хүмүүс байгаад насан. За ингээд эхний чинь тоглолтын эхнээс дөрвөн онооны тэргүүлэлттэй Зэвсэл түвшний 326 дугаар анги Ирч Тамачивог оноогоор холдож эхэллээ. Хэнтийбэг багаас тоглолтын эхний завсарлагаа авлаа. За Мөнх мастер багш шагарсан араас жуган довтолгоонд оролцохоор тэгээд холбогчтойгоо бас нэлээд ярилцаж тоглох ийм тоглолт харагдал байна да. Хойшоо гарсан ч оноо явах ёстой. За ард олсон зайтай холболт явчлаа. Аа тар ирсэн. Мэсэрэл багтаа орон доллар ингэ ирсэн. Орон саалгаар хинт тэр хөрөнгө шилжсэн. Онооны харьцаа 6 9. Я олон улсын мастер Цэрэн Бат давалт руу гарлаа. Я давалт сулмаг аваад ирж байна. 2 дөрөв толгой явсан. 6 дээр хамгаалалт гоё. За спорт мастер инх дараа 9 толгой оноогоо аваад ирлээ. Хаалт оновчтой талбайд авсан бөмбөг рүү авалцсан. За спорт мастер хөрөл урын давлалт. За гол таалгой Мөнх мастер. Хаалт оновчтой өрсөн дараагийн бөмбөг сул орсон. Хоёр дээрээс явнаа. Довтолгоо хийсэнгөө, довтолгоо хийсэнгөө. Хурдаа за орсон сайхан урд явдаа урд. Оноо 8-10. Тоглолтын талаас Тооруулсан 12-8. За спорт мастер Сонсотын Батуяг давалтан дээр байгаа. Дутлаа. Оноо 9-12. За багийн спорт мастер Алтан гинж. Давхан явсан, хуурсан, инхэтэй хууралт. Мөнгөн мастер довтолгоо. За албан сайхан эргэлзээ өглөө. Олон улсын мастер Мөнхтэй мөнх өргөл. За хэмжээ бол тулсан 6 тоглогчтой тоглолтод оролцож байгаа да. Мөнгөн мастер дээр хаасан. За дараагийн өмнө дээр хаалт цувруулж яваад талбайд хамгаалсан холболт ирсэн 5-ын булнар хуурлаа. За дөрөв төгссөн холболтыг антин булнар гаргаж болсонгүй. 11 12 байж ганцхан онон зэрэгт оноо ойртож байна. За баг олон спортын мастер Мөнх төгс давалтан дээр байгаа. За дөрөв болгон дээр хаалт. Тун гоё мэдрэл эсэрж байна. Аль аль нэгний эзэн тоглолт нэг нэгэ хаалаа да. Олон улсын мастер Мөнх өргөл. Дахиад хаалт оновчтой өрсөн онооны харьцааг 12 12 дээр тэнцвэж авлаа. Дөрвөн оноо дутуу яваад ирсэн бариад ирлээ дээ. За 326 дугаар анги Ирч Тамачиваг завсарлага авлаа. За хоёр лугаа алзадлахгүй бол дөрвөн довтолгоонуудыг бол ер нь их сайхан мэдэрч үсрээд байгаа алд. Тэгэхээр Ирч Тамачивагаас хоёр лугаа олсон нэлээ довтолгоонууд явж магадгүй. Мөнх өргөл мастер дээр хаалаа олон улсын мастер Батсайханы мөнгөнд л гоё тулаан харж байна хоёр олон улсын нэрийн мастераас. 13 12. Хуурсан. Яа, хөнгөн оноогоо явуулчихж байна. 13 13. Ака тулсан. За над хаалтны жогор дахь явдаа. Голын ялцаа шийдэж амжсангүй. Топстод явлаа. Хорлоо. Шугам руу орон дээр шугам руу орсон бөмбөг дээр хамгаалах хэмжилттэй ороод ирсэн бөмбөг дээр дарсан олон мастер Цэрэнбат. За, дараагийн тоглоом баригдсангүй. Олон улсын мастер Мөнхбатын Мөнхөргөл тэнцвэрээ давалт руу гарч байна. За, хоёрын тоглолтын дараагаар тэмцээний шагнал гардуулалтын үйл ажиллагаа залга болно. Бас насан ангиллын медаль эзэд тодорсон байгаа. За, дагуулад оноо нийлээ авлаа. Дээрээс үлээж авдаг буруудч удаа мөнгөн мастер. 15 14. Я дараагийн давалт гараа авцаа. За, хоёр дахь дээр тоглолт хөдөө явуулсан. Тоглолт үргэлжлэхээр бөмбөг биш байна. Аа, жоохон өндөр авахгүй бол эсвэл гүйцэд олон хүч дээр шидэхгүй бол эвгүй юм. Спорт мастер хөрд хууралт явсан арын зайг харж явлаа. Арын зай руу хураад оноогоо явуулсан. 17 15 боллоо. 2 оноогоор холдож эхэллээ. Ирч Тамачи. За, хоолой оноогоо Дөлөөлөөс нэр мастер Цэрэнбат. Бат Эрдэнэ давалт. Араас Мөнгөндөл хөрөл оройн тоглохоо. За, Мөнхөргөл мастер ард гарсан үедээ холбоо тоглолч байна. За, спорт мастер Инкот бол одоо бас өөрөө хамгаалагчийн байр дээр гар хамгаалах юм л дээ. Тав дээр бас сайхан хамгааллаа. Хаалтын гартай зогсон. Хоёрын араас олон улсын мастер Мөнгөндөл довтолгоонд явсан орсонгүй. Довтолгоо орсонгүй. 17 17 болж тэнцэж байгаа оноо юм биш үү? Нэг оноо би дутуу хийсэн байна. Оноо нийлүүг авлаа. Дараалан 3 оноо. Хэнтий. Бат Эрдэнэ давлалт. За, дотоодноос цуцсан юм да дөрөв автаар гэж байгаа юм байна. 19 17 2 онооны зэрэг болсон 19 17 дээр тоглолтын хоёр дахь завсарлагыг авлаа. 326 Ирч Тамачи. За, өнөөдрийн явагдсан тоглолтуудаас чинь дунд насанд Туваа улсын баг хүрэлэн медалийн болз биелүүлсэн мөнгөн медалийг Баянхонгор Инком системс алтан медалийн эзэдээр Эрчис тал шалгарч байна. За, доод насны хүрэлэн медалийг Дархан Магнолиа Эрхэм ган өргөө гэж хүрэлэн медалийн болз биелүүлсэн. Аваргын лиг тоглолт талбайд явагдаж байна. За, эмэгтэй дунд насанд Мэнжид тулган аварга авч албан бөмбөгчийн найзууд мөнгөн медалийн болз биелүүлсэн.. За доод насны ангилалд Эрдэнэс баг аварга болсон Хера баг мөнгөн медаль хүртсэн сайхан амжилт медалийн эзэд тодорч байна да. За урд талын хамгаалтаас гараад ирсэн шууд довтолгоо явуулсан болсонгүй. 18 20. За их л ойрхон оноо дээр гарлаа да эхний ээлжийн тоглолт. За тоглолтын эхэнд Мөнхнарангийн давлалтан дээр бол оноо бас нэлээд сайн явсан. Хада хүрэл дурын довтолгооныг алдарууллаа. Спорт мастер Сэвжидийн Буд хаалтыг оновчтой барьж довтолгоо зогсоосон онооны харьцааг 19 20 болгоод ойртуулад авч байна. За голын довтолгоон дээр ойлголцсонгүй. Сул оруулагчлаа 19 мөнгөн дээр спорт мастер Сонсотын Батуяг гарын зориуд довтлоод оноог тэнцвүүллээ. 20-20 боллоо. За 22 дээр Хэнтий аймгийн баг завсарлагыг авлаа. Хэнтий багаас тоглолтын хоёр дахь завсарлагаа захиаллаа. Дээд талын агаараа. За тэргүүлэлттэй явсан тоглолтоо шалдлаа да Хэнтий. 2-3 онооны зэрэг үүсгэсэн яваад ирсэн. За багийн олон спорт мастер Баярбаатарын Мөнхнаран ер нь хойшоо гарах болгон дээр л оноо дараалж яваад байна шүү. За тэр тоглолт онооны тэргүүлэлтээ болгоод авсан онооны харьцааг 21 20 болгоод ирчихсэн. За үн ч одоо яг хамгаалагчийн байр дээр тоглох тоглогчдод дээр л ирж байгаа давуу тал даа тэгэд болсонгүй. За тэр мастер холбогдод хэдэн таарч өгөхгүй л байна. Гэхдээ гарын зайраа сайхан мэдрээд хуурчлаа. 21 21. Ер нь эхний ээлжийн тоглолтод төдийлөн довтолсонгүй. За Монгол Улсын шигшээ багт тоглож явсан Олонсайхан мастер хоёрын бүрэлдэхүүнээс харагдаж байна. Олон улсын жирийн мастер Мөнхоргол Цэрэнбат Мөнгөндөл олон улсын жирийн мастер Батцойж Голд хаалт оновчтой. Дөрөв ололцож байгаа манай. Дөрөв ололцжээ. 22 21. За сая дөрвөөс явсан хууралт орны ирмэгтэй буцчих юм да. За спорт мастер Будын давалт. За араас довтолгоонд явуулсан хаалт оновчтой. Энэ цаг салахгүй жоохон удаад өндөр тоон дээр ялчгүй араас холболт явуулсан гэхэд. Энэ ч тоглолт нэрээс арын довтолгоонд оролцоолоогүй байж байгаад араас явууллаа шүү дээ. Нэг салгачихад л орж ирэх гээд байна л да. Олон улсын мастер Мөнхоргол. Хүрэл орын довтолгоо. Сайхан. Судраад ирсэн. Инх хотын хууралт. Салахгүй нэ, салахгүй нэ. За, хашаа. За. За, спортын мастер Сонсотын Батуяг эхний ээлжийн тоглолтын хожил баг аваад ирлээ. 20-18 гээд дутуу явсан тоглолтыг өндөр тоон дээр тун гоё нягтраад бариад ирд юм байна. Ирч Тамачи. За. За ихэнх оноо бол Мөнхөргөл мастерыг ард байгаа дээр л яваад байна л да. Орд салгадгүй, хүрэл бор мастер дээр салгахгүй байна. 25 21 харьцаатайгаар Зэвсэг түвшний 326 дугаар анги Ирч Тамачи эхний ээлжийн тоглолтын ажлыг авлаа. Алтан медаль ойртож ирлээ дээ.. За, төгсгөл сайн төгсгөл байлаа. 326 дугаар анги Эрч Тамаачи. За, тэгээ багийн бүрэлдэхүүн чинь нэлээд зузаан бүрэлдэхүүн байгаа л да. Тал тал дээр жиг тоглолттой. Тэр дундаа энэ удаагийн цомын аваргын доод насанд өрсөлдөж байгаа таван багаас бол хамгийн бүрэлдэхүүнээ барьсан баг бол Эрч Тамаачи байлаа. 326 дугаар анги байлаа. За, Хэнтий аймгийн багаас спортын мастер Хүрэлбар хоёрдугаар ээлжийн тоглолтыг эхлүүллээ. За, шугам тоглолт довтолсон давуу талаас хамгаалалт руу тун гоё шилжлээ дээ. Хамгаалалтаас явсан өмнөн дээр олон улсын мастер Цэрэнбатын таталтаа эцсэн холбогдол жоохон баримжаа муутай татчлаа да. За, спортын мастер Алтангэрлийн Алтангэнж тоглолтын амжилтыг хүсгээд хоёр дахь ээлжийн тоглолтын эхний оноог багтаа авч байна. Айхтар шугам байлаа сая. Я олон улсын мастер мөнх өргөл тоглоход явсан. Олон улсын мастер Батчулууны Батцоож Монголын одоо нэгэн үеийн шилдэг хамгаалагчдын нэг Эрч Тамаачи багт тоглож байгаа. Холбогч дээр мөнгө номчтой хагас явлаа. Анарын довтолгоо, дараагийн довтолгоо олон улсын мастер Мөнгөндэлийн довтолгоо. За, ганцхан алдаа гарч ирээ шугам явсан урд босгоод ирсэн. Арагш нь булан руу уурлаа. Батуяг мастерын хамгаалалт өдсөн. За, татсан таталт дотоо байсан. Ай ай ай. Маш зөв уналтууд харагдлаа шүү дээ арын тоглолтон дээр. Хэнтий аймгийн баг оноог авсан онооны харьцаа 1-1. За, багийн олон нутгийн спортын мастер Мөнхтөгс тоглолтон дээр байна. За, энэ жил Дархан Магнолын багт Ховд аймаг зохион байгуулагдсан улсын аварга үрлийн төлөө тоглосон бүрэлдэхүүн. Эрч Тамаачи багийн нэг бүрэлдэхүүн. Энэ удаагийн цомын тэмцээнд бүрэл өргөжиж бүрэлдэхүүнээ хүчирхэг болгож орж ирж байна. За, Батуягийн амгалан амжилттай болсон. Инх хотын довтолгоо, Инх хот мастер ирсэн бүгд гол спортын мастер Зэвжидийн буд довтолгооныг зогсоолоо. Онооны харьцаа 3-1 болгоод тоглолтын эхнээс 2 оноогоор холдож эхэллээ. Анар мастерын давлалт. Алтансүхийн Анар 6 дээр хамгаалсан. За, олон улсын мастер мөнх хэрэгээр шугам байгуулж тоглоод оноо ойртоллоо. Онооны харьцаа 2-3 болгож өөрчиллөө. Энэ жил тэгээд эрчээ талын доод насны багаас бүрдээд ороод ирэх боломжтой байсан. Тэгээд бүрэлдэхүүнд хоёр олон улсын жирийн мастер гэж заасан. Бүгд өөр өөр багаас тоглолоо доо. За, тавын болор хурдтайхан шиг явуулсан давалт оноо аваад ирсэн спортын мастер Инх хотын давалт. Хоёр дөрвөн дээр хурал явсан Бат Эрдэнэ хамгаалал амжилттай болсон. Хоёрын алтнаар хуурсан. Хаалтны арын зэн дээр унагалаа. Хаалтны арын зэн дээр гоё мэдэрлээ. 4-3. За, тэгээ мөнх хэрэг мастерыг хойно гоё 94 оноо явчаад байгаа шүү. Дараас оноо авалтууд. Хасын довтолгоо. Хаалт. Яа, хоёр олон мастер бөмбөг гаргасан гаргахгүй энэ энэ хаалтнаас явчихж байгаа юм байна. Батсайханы бөмбөгөнд л оноогоо тэнцвэрлээ. За, эрчим клубээс алдар нийгэмлэгээс одоо салсан амжилттай мастер нэг олон улсын мастер Батсайханы мөнгөнд бол яа сайн хамгаалалтаас гараад ирсэн бөмбөгөн дээр олон улсын мастер Цэрэн Бат яваад оноогоо авсан.. За, намын довтолгоо нь бол хагасын довтолгооноос харагдаад эхэллээ дээ. Энэ тийгээс. Оноо 6-5. Бат-Эрдэнийн давалт. За, буцаж хэрэг рүү явлаа да. Шугам дээр хамгаалалт гоё. Багийн тоглогч мөнх нарангийн хамгаалалт дөрөв араас мөнгөн нүдийн довтолгоо явуулсан. Аа, хаалтнаас унасан. Хаалтнаас ордонсан. За, спорт мастер голын хаагч Сэвжидийн бод давалтан дээр байна да. Нэгдүгээр мөнгө оношлоо ирсэн. За, мөнх мастер хойш гарсан үед голын довтолгоо бас нэлээн ажил эхэлж байна. Тун гоё довтолгоо. Аа, хойш нь уулын оруулалт гараа цаа. Энэ довтолгоо олон юмар байдаг. Төдийлөн сайхан оновчтой пас ирэхгүй байна. Гүрэл Алтан гинж мастраар явсан өндөр хаалт оновчтой болсон. За. Гүрэл мастер оноог ойртууллаа. 7-8. За, Уурхай клубын одоо өмнөх амжилтуудаас ашгүй мастерууд, холбоотой мастеруудын нэг спортын мастер Хүрэл Хэнтий аймгийн багтай багийн мөрдлөгө нэгдсэн байна. За, хамгаалалт гоё. Яа, тэр арын булан руу явсан бөмбөг унаж байгаа юм байна. Унаж байгаа бөмбөг юм байна. Шугам дээр Батцоож мастерын хамгаалалт. За, гараа ичж байгаа юм аа. 8 9. Довтолгоо торноос утсан. Торон дээрээс утсан. Тэнцлээ. За, холбоо жоохон намдаад байна уу? Хоёр довтолгоо торны иргэнээс буцлаа. Аа, тэр нэг эхнийх нь хамгаалсан дараагийн мөнгөн дээр хаалт оноочтой. Одоо нэр мастер Мөнх хотын мөнх өргөл хаагаад оноолсон онооны харьцааг 11 суулгаж өөрчилсөн. За, хоёрдугаар ээлжийн тоглолтын дундаас 2 он зэрэгтэй холдож эхэллээ дээ Хэнтий. 326 дугаар анги Эрч Тамачиогоос завсарлага авлаа. Хоёр дахь ээлжийн тоглолтын эхний завсарлага. За, тэгэхээр Хэнтийн баг бол төгсгөж чухлаа л да. Ямар байр дээр өндөр тоон дээр очих уу гэдэг их чухал байна. Өмнөх ээлжийн тоглогч нь тэгэхээр мөнх өргөн мастер ард байж байгаа оноо. Уг нь оноо тэргүүлэлт 20-18 гэж явж байгаа төгсгөл байхгүй шүү дээ. Ярьсан да. Олон улсын мастер Батсайханы мөнгөнд л хаалтарлаа. Завсарлагын өмнө довтолгооныг нь мөнх өргөн мастер довтолгоо хаалтаар зогсоож ирсэн. Энэ удаа сэрэг довтолгоон дээр нь хаалтыг оновчтой өрөөд оноогоо аваад гарч байна. За, тэгээд хоёр ээлжийн тоглолтод хоёр олон улсын нэрийн мастерын тоглоомыг их сайхан харах нэ. Аль нэг нэг их олон халаа. За, хоёрын хаалт нийлсэн. Дараагийн довтолгооныг сулруулад орууллаа. Хуурлаа. Батуягийн хууралт. Мөнх өргөдийн довтолгоо. За, голд Анар мастер бас хаалт сэргүүлээд авч байна. Довтолгоо оносон гараа хавьцаа. 12-10. Орчлоо. Нэгдүгээр бүр орчлоо. Ороод ирсэн хүмүүс хуураад оноо авсан. 13-10. За, 3 оноогоор холдож эхэллээ Хэнтий. Энэ чинь тоглолт төгсгөл хийж байж энэ талын тоглолт цаашаа үргэлжлэнэ. Спорт мастер мөнгө төгсийн давуу талт. За, хаалттай мөнгөн дээр гар хамгаалагчийн гартаа хийсэн. 14-10. За, мөнх мастерыг хойшоо гарсан үе дээр л оноогоо хадгалах хэрэгтэй. Энэ байр дээр болж байгаа оноогоо өшөө сайн олдох ийм байр харагдаад байна да. Хүрэл мастерын амгалт амжилттай болсон сөрөг довтолгоонд Алтан гинжийн хууралт Өрлөө явж байгаа холболт зайтай холболтой. Хасаа. За, спорт мастер Алтан сүхийн анар хаалаа. 11-14. Хаалтыг хамгаалсан. 5 болон хуурлаа. Хаалт хэрэгтэй байна. Довтолгоо торд орсон. Торны ирмэг цохилоо. За, 4 онооны зэрэг үүсгээд эргээд ойртож байгаа оноо 12-14 дээр Хэнтий аймгийн багаас завсарлагыг авлаа. Мөнгөн мастерын хамгаалалт. Дараагийн бөмбөг хорсон. За, спорт мастер Сонсотын Батхуяг дараагийн тоглохыг халдварсаасан дараагийн бөмбөг. Тоглогч Алтан гинжийн хамгаалалт. Аа яа яа, хамгаалалт их аятайхан байлаа тэгээд урдсан тоглогчид унгаачлаа даа дундаа. Хаалтгүй шүү. Нам явлаа. За, нам дотор тааламжтай. За, эргээ дөрвөн оноонд эргүүллээ. Авлаа да хинтий. Хоёр ээлжийн тоглолт ер нь тун ойрхон тоглолт байна. Эхний ээлжийн тоглолт ер нь өндөр тоон дээр 25 21-ээр тоглолт шийдэгдсэн. Хоёр дахь ээлжийн тоглолт дөрвөн онооны тэргүүллийг аваад байна Хэнтий. Бат Эрдэнэ цуган хурдтайхан шиг хуралд явуулсан гараа ичжээ. Гараа ичжээ. 13 16. Шугам тоглосон, тавруу шугам тоглосон. 17 13. За, судруу талбайд хамгаалсан Батуяг. Гон гоё мэдрэл сударуулт юм байна. Аа, дараагийн мөх уурсан хамгаалаас орчлоо. Родсон өмнөр гол мастер Цэрэнбат тодгоогоо яваад оноогоо олдоосон. За, энэ дээр хоёр дахь завсарлага байхгүй. 5 оноо салж байгаа. Угсаа ганц хоёр оноо хөдлөгчгöd мөнгөлөл мастер түрүүлж урагшаа орно. Хурлаа. Аа яа яа. Я ард ордог оноо явуулж байна. Улсын нэр мастер Мөнх хотын Мөнхөргөл хоёр дахь ээлжийн тоглолтоор харьцааг 19 13 болгоод холдуулсан 6 онооны зэрэг үүслээ. 19 13. Я 19 13 дээр тоглолтын хоёр дахь завсарлагаа авлаа. Зэвсэгчний 326 Ирч Тамачи 4 онооны зэрэг тоглолт яваад ирсэн. Сүүлийн хэдэн өмнө оноос салсангүй. За, Монголын ахмад мастеруудын нэгдсэн хөдөлгөөний холбооны цомын аварагч дурлах 2 дугаар тэмцээн 10 сарын 11 өдөр эхэлсэн 5 дахь өдрийн үргэлжлэж энэ өдөр медаль эзэд тодорлоо. Хоёр тоглолтын дараагаар тэмцээний шагнал гардуулалтын үйл ажиллагаа залгуулах болно. За, 3 ээлжийн тоглолт үзэхээр л онооны зэрэг үүсгэсэн л байна да Хэнтий. 2 дээр бол 20.18 гэдэг оноо ойрхон дээшилсэн. 2 дугаар ээлжийн тоглолт бол 6 онооны зэрэг үүсгэд авсан. Баттайхан шиг авчих боломжтой онооны зэрэг бол тэргүүллийг бол авлаа энэ ээлжийн тоглолтод. Гой пас хоёр дахь метр хуралд явсан, буруу аут шүү. Үсэрсэн байсан учраас тооцохгүй болоо. Нэлээд тогтоолттой байж нуурлаа. 20-13. Аа, дараа нь орсон онцон да. <laughs> Яа, улсын мастер Мөнхтэй Мөнхөргөл бүрэл баталгаажууллаа да. 21-13 болгож холдолоо даваалтаар. За хагас дотор явж байгаа хөдөлгөлөө спортын мастер Сэвжидийн Буд. 14-21. За эрэгтэй медаль тоглолтуудаас өнөөдөр чинь ер нь 3 ээлжийн тоглолт гаргасан тоглолт байхгүй шүү дээ. Хоёр тоглолт дээр 3 ээлжийн тоглолт гаргах бүрэн боломжтой тоглолт харагдаад байна. Давалт орсонгүй. Орос явсан. Я олон улсын мастер Мөнгөндөл болохоор явсан Энхбэтийн хамгаалалт тун сайн боллоо. Намын довтолгоо. Хөрөл бараг довтолгоо. За Мөнгөндөл мастер явсан хүн дээр хөрөл бараг мастер хаалт нүрийн сайхан мэдрэгч эсрэгээр тэгээд тор ирж байгаа юм байна. Торон дүрсэн алдаагаар хураагдлаа. 15-22. 23-15. Наман дээр яа улс нэр мастер Батсайханы Мөнгөндөл 16-23 болгож ойртууллаа. За Мөнгө дараагийн амгалт хэмжээтэй болсон. Мөнгөндөл мастерын довтолгоо. За гар дэсэл бөмбөг болсонгүй. 18-23 хоёр дахь тоглолтын өндөр тоон дээр 5 онооны зэрэг болж оноо өөрчлөгдлөө. Хөөж шүү. Хүрэл барын уралт. За хүрэл бор мастер. Хоёр дахь ээлжийн тоглолтын ажил оноонд байгаа хүргэлээ дээ. За 3 ээлжийн тоглолтоор тоглолт шийдэгдэх боломжтой тоглолт. 6 онооны тэргүүлэлт хожид дээр очсон. Хоёр дахь ээлжийн тоглолтод. Ай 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 ямар амар таттай хүрэл бор мастерын таталт. Тун гоё таттай байлаа. Амар татлаа да. Бараг л хан дээр очсон бөмбөг татаад аваад ирлээ штэ. Яа тавлаад унсан бөмбөг юм байна. Олон улсын мастер Мөнхөргөл хоёр дахь ээлжийн тоглолтод өрсөлдөг хийлээ. 25-18 харьцаатайгаар хоёр дахь ээлжийн тоглолтыг тэнцвүүлж байна. Хоёр дахь ээлжийн тоглолтод ажил аваад ээлж харьцааг тэнцвүүллээ. За гурван ээлжийн тоглолтоор шийдэгдэх тоглолт. Шийдвэрлэх гурав дахь ээлжийн тоглолт сонирхолтой тоглолт болно. За дээд насны багуудын медальт байр шалгарсан багуудын нэрийг хараахан авч амжаагүй байна. Ямар ч тач дунд насанд эмэгтэй багуудаас Минж дуулган алт аваад алаг бөмбөгчин найзууд мөнгө аваад доод насанд Эрдэнэс баг алт аваад Хера баг мөнгө аваад эрэгтэй багуудаас дунд насны хүрлийг Туваа улсын баг авсан бол доод насны хүрлийг Дархан Магнолиа авсан байгаа. Дунд насны багуудын алтыг Эрчээсдал аваад мөнгө медалийг Баянхонгор Income Systems авсан энэ медалийн хүснэгтийг бол дурдаж болж байна. За, доод насны багуудын авраг тоглолт талбайд явагдаж байгаа. Медалийн сүүлийн тоглолт. Энэ насанд бол Дархан Магнолия Эрхэм Ган Өргөө багийг хожиж хүрэлэн медаль авсан байгаа. Талбайд тоглож байгаа хоёр баг медалийн өнгө үзэж байна. За, 3 дахь хэвчээний тоглолт гоё болно. 3 дахь хэвчээний тоглолт үзэгчдэд тоглолт болно. За, буруу санаагүй бол бас тойргийн тоглолтон дээр ч хоёр баг 3 хэвчээний тоглолтоор тоглолтоо шийдсэн байгаа байх шүү. За, шийдвэрлэх 3 дахь хэвчээний тоглолтод талбайгаа сольж байгаа маань хоёр баг. За, ахмад мастеруудын <coughs> нэгдсэн хөлөглөлийн холбоо өмнөх онд байгуулагдаж, өмнөх он анх дугаар тэмцээнээ Намар зохион байгуулж байлаа. 11 сар зохион байгуулж байлаа өнгөрсөн жил. Энэ жил Сүхбаатар аймгийн нэрэмжит зохион байгуулж хоёр дахь удаагийн цомын тэмцээнээ өнөөдөр өндөрдүүлж байна. За, Хэнтийн багийн мөрөглөхөнд Хүрэл спортын мастер Хүрэл гэж мастер одоо өмнөх тоглолтууд дээр бидэд дарагдаагүй. Өчигдрийн тоглолтууд дээр, өнөөдрийн тоглолтууд дээр оролцож байгаа тоглогч юм байна шүү. Өмнө нь одоо бас Уурхай бүлэгт харьяалагдан тоглож ирсэн шилдэг мастеруудын нэг байна. Уурхайчин эрэгтэй уг нь 3 удаагийн лигийн аваргатай, аваргын цомтой. Эмэгтэй баг 2004 онд авч ирсэн 4 удаагийн аваргын цом байдаг. Я, Уурхайчин бүлэг бөмбөг тоглолтод орно. Шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолт. Яа, одоо мастер мөнгөн төлөв байсан. Хаалтны гартал явууллаа да. За, мөнх өргөл мөнгөн төлгөсөн хоёр мастерын толгойг харж байна бид. За, багийн ахлагч спортын мастер Алтан гинжийн давалт орсон. Хоёр алгасарсан хаалтны дээрээс цувтарчлаа. Багш нарын мастер мөнх өргөл. Хаалт байхгүй, гар байхгүй, гараа ивчиж байгаа юм шүү. 2-1 хойш явчих болох шүү. Хаалтгүй гараад ирлээ. Дараагийн дутгаа хаалтгүй гараад ирсэн гол үсэрч юм да. Анар мастер хаалтуудыг сугалаад ирлээ. Батсайханы мөнгөндөл 2-2 болголоо. Хоёрдугаар дутгаа бас хаалтгүй гаргаж ирсэн. Спорт мастерын инх хотоотгоо гаргаж ирлээ. Толгоонд гарч ирлээ. За, халаарыг Бат Эрдэнэ хамгаалсан мөнх хэргэдийн довтолгоо. 4-2 болголоо. Ия зэгвэр ордонцон да. Я, энд нэг багаас спорт мастер Инх бат ойрхон довтолгоогоор давалтаар оноо явууллаа да. Оноог холдууллаа да. Онооны харьцааг 5-2 болгоод ирчихсэн. 3 оноогоор холдож эхэллээ. Нам довтолгоо хамгаалах амжилттай болсон. Нам явах гээд. Ойлголцсонгүй. Товслоод хуурсан багийн тоглогч Мөнхнарангийн уралд. Аа за одоо энэ дээр эхний завсарлага орж ирэх болоо да. За ингээд 15 оноогоор явах чухал ээлжийн тоглолтод тоглолтын эхнээс 4 онооны тэргүүлэлт оноо олдож эхэллээ. За 6-2 дээр завсарлага биш солилцсон юм биш үү. Спортын мастер Оюунтэгшийн сэргэлэн солилцоогоор орж ирж байна. Ай ай ай. Мөнгөн мастер ирсэн мөнгөн дээр олон улсын мастер Мөнхөргөл хаалтар барьсан довтолгооны талаас сор үтсэн 7-2. Завсарлага авах тоо байна. Хоёр завсарлага бүтэн бий авахгүй л байна да. За дараагийн довтолгооны шугам эргүүлсэн талбайгаа унасангүй. Айхтар холуур явлаа шугамнаас. За ингээд Хэнтий аймгийн багийн 6 онооны тэргүүлэлтээр 8-2-2 талбайгаас элж байна. За талбай солингуутаа завсарлага авч байгаа юм байна. Зэвсэгчний 326 Эрч Тамачи баг. За харьцангуй бол сэдгэтэй өрөлдөхөн бас нэлээ өргөн бүрэлдэхүүнтэй энэ удаагийн цомын аварга нар тэмцээнд өрсөлдөж байгаа шүү дээ. Доод насанд бол энэ удаа бас аваргын цом өргөвөл өргөчхөөр өрөлдөхөн бол Эрч Тамачи харагдаад байгаа. Шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолтыг их л таарах эхлүүллээ. 6 онооны зэрэгтэй оноо олдонгуут завсарлага авлаа сая. За Хэнтий бол олон улсын мастер Мөнхөргөлөн мастер сайхан зангидаж яваа. Ард үед холбоо хэвчиж байна. Араас довтолгоонд оролцож байна. Тэгээд доод насанд бол бүрэлдэхүүн хоёр олон улсын жирийн мастер байна яг заасан юм байна. Энэ жил тэгээд багад бас нэлээн тэнцүүхэн орж ирэв дээ. Гоё хамгаалалт хүрэл урын хамгаалалт амжилттай болсон Мөнхөргөлийн довтолгоо. Спортын мастер Хүрэлбар гайхалтай хамгааллаа. Довтолгоо явуулах юм уу талбайд хамгааллаа да. 9-2 болгоод 7 оноос салсан. За дараагийн дээр шугам явлаа. Одоо улсын мастер Мөнгөндөл онооны харьцаа 3-9 болгоод авсан. За байрлал асууж байна. Эрч Тамачи. Нам довтолгоо. Хаалт албаас гарсан. Одоо шинэ мастер Дэмбэрдийн Цэрэнбат голдууллаа. За оноо гадгалсан юм дээ. 13. За. Хаалт гартаа ижээ. Спорт мастер Сонсотын Батуйг довтолгооны төлөө гүйцэтгэл байгаа санааны харьцаа 4-10. За дөрвөн авалтчтай гэсэн байр суурнаас Хэнтийгийн баг хандаж байгаа юм байна. За тэгээд ер нь сеткэнээс гар хүрсэн байсан чинь ер нь дөрвөн авалтаар хураахаа больчихсон шүү дээ. Эрч Тамач явах нь бол байна л да. Болтой 2 дугаар шүгш очлоо. За албан гарснаар шүүгчийн шийдвэрүүд өөрчлөгдсөнгүй. 3 дахь тоглолтоор оны харьцаа 4-10. Багийн нуулагч Мөнх нарангийн давуу талд 2 дөрвөн дээр татсан. Яа яасан эвгүй. Бөмбөг рүү очиж байна. За цаана тайз зассан байгаа. Тайз руу авираад их эвгүй уналаа. За давуу талаар онооны харьцааг 5-10 болгож өөрчилсөн. Спортын мастер Баярбаатарын Мөнх наран Алтан барс клубыг үүсгэн байгуулагч спортын мастер Баярбаатарын Мөнх наран дөрвийг оруулчлаа. Ороод ирсэн бөмбөгөн дээр 5 руу түлхсэн. Олон мастер Батсоож хамгаалж амжлаа. Аа, дотны нарын хамгаалтаас гараа явцсан. За энэ дээр завсарлага авах бол одоо Хинти 4 онооны зэрэг шүү дээ. Авахаас өөрөөр сонголт байхгүй. 8-2-оор талбайгаас ирсэн. Сая одоо 13 гэж явж ирсэн тоон дээрээс. Оноо ойртож шүү. Шаргалаа даргаж байгаа медалийг буцаах гэдэг шүү. Энэ ч одоо 7 оноос алдсан явж байгаад тоо дээшиж байгаа тоо дээр 10 дээр нэлээн зогслоо. За багийн тоглогч Мөнх нарангийн давуу талтан дээр ойртоод ирсэн. Намын пас. Давуу талаас хамгаалал руу шилжээд хамгаалсан. Ганцхан алдагдсан. Гараа очиж байгаа байна. За дөрөвдүгээр тоглолт спорт мастер хөрөл бороор явж байгаа тоглолтоо ганцхан алддаг бөмбөгөн дээр жоохон яарсан тоглолтоо хийлээ дээ. 7-10. Дараас нь 4 оноо. Намын пас хагасын довтолгоо. Яа олон улсын мастер Цэрэнбат тоглоход явлаа. Хэнтий аймгийн багийн хоёр олон улсын жирийн мастер жигэн тун сайхан оршиж байна да. Мөнх мастер хойшоо гарангуутаа ирсэн пасан дээр одоо хагасаа явууллаа. Бат Эрдэнийн давлалт. Аа. Нэг жоохон хараад явчих дураг байсан. За солилцоо буцаж магадгүй шүү. За бол хаалт бууцсан байсан. Зүгээр тор давуулаад хийчихээд оноо аваад ирэх бөмбөг байлаа. За спорт мастер Батуйг 2 дугаар тоглолтод нам довтолгоо хамгаалтаас ороод ирсэн холбогч суурлаа. Хаалтцсан хаалтны тасаар өчжээ. 8 12. За спорт мастер Сэвжидийн Буд давуулна. И торноос бусчудаа шүгэл уграагүй тоглох хэрэгтэй. Аа дараагийн 2 дугаар тоглолт орсон. За Хэнтий бол ер нь намын дамжуулт өгвөл тоглолт дуусч л байна да. Алтан 7 хүртэлж л байна да. Намын дамжуулт хэрэгтэй. Намын пас өгөөд тоглолт дуусч байна да тоглолт. Дөрвийн довтолгоо бол тордын ринг зохиол эхэллээ. Ганцхан алдаа довтолгоос өмнөх довтолгоогоо алдсан. Яа тэр энэ довтолгоонууд төгсгөл юм. Олон улсын мастер Цэрэнбатын довтолгоо амжилттай боллоо. 13-9 болгож өөрчиллөө. Тэр асуудал руу авсан. За, спорт мастер инх тодорхой явсан. Оноогоо аваад ирлээ. За ингээд алтан медаль ажлаа оноод аваад ирлээ, төгрөгөөд ирлээ дээ. 14-9 5 онон тэргүүлэлттэй ажлаа оноонд ирлээ. Хэнтий. Завсарлага байна. Эрч Тамачиогийн хоёр дахь завсарлага. За одоо дараалсан 5 оноо гэсэн байхаа. Уг нь ч одоо 13 гэж явсан тоглолтыг тунсаа ойртож ирлээ шүү дээ. 17 олгож бүр 3 он зөрүүтэй ойртож ирлээ шүү дээ. Тэгээд эргээд холдчихлоо. За төгсгөл яаж явах нь хинти. За 326 дугаар анги Эрч Тамачи дараалан 5 оноо гэдэг бол бас нэлээн хэцүү даваа л да. Нам дэмжүүлэлт ирсэн сэргэлэнгийн довтолгоо. За спорт мастер Оюун Тэгшийн сэргэлэн оноогоо ойртуулсан онооны харьцаа 10 14. Довтолгооны талаас орд орсон 11 14. Хаадны талаас дөрвөлдсөн юм аа. Төгсгөл явчихж байгаа юм байна. Төгсгөл явчихж байгаа юм байна. Бөмбөг унасны дараагаар орд орчихж байгаа юм сая. Сүүлийн бөмбөгийг шүүгчийн заалтыг харсангүй. За ингээд 15 10 харьцаатайгаар шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолтод Хэнтий аймгийн баг ялтаа голсноор 2025 оны Монголын анхны мастеруудын нэгдсэн хөдөлгөөний холбооны сумын аваргын алтан медалийн медаль биелүүлж байна доод насанд. За Уянга сайхан эзэнтэй зэвсэг түвшний 326 дугаар анги Эрч Тамачи баг мөнгөн медалийн болон нийлүүллээ. Энэ насанд хүрэл медалийг Дархан Магнали авсан. Тун удахгүй та бүхэндээ тэмцээний шагнал гардуулалтын үйл ажиллагааг дамжуулан хүргэх болно.